Сайн байцгаана уу үзэгчдээ. Light мэдээллийн хөтөлбөрийн ээлжид дугаар эхлэж байна. Манай хөтөлбөрийг үзэн суугаа, илбэрлэлт, сайхан эхчүүд, инхри бяцхан охид, эгэлгүй гоо бүсгүйчүүдтэй олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг дэвшүүлж, баярын иргэн тойрондох гэрэлт мэдээллүүдийг хүргэе. Хүлээн авна уу. Эхний мэдээг дуулгая. Монголын Эвангалийн эвслийн дэргэдэх эмэгтэйчүүдийн зөвлөлөөс олон улсын эмэгтэйчүүдийн баяр зориулан Нандин Эрдэн баярын чуулганыг зохион байгууллаа. Ертөнцийн эзний хувьд түүний төгс бүтээл нь болсон эмэгтэй хүн бүр хамгийн нандин, хамгийн үн цэнтэй гэдгийг чуулганаар онцолж байсан юм. Аливаа баяр ёслол тэмдэглэлд арга хэмжээгээр гэр бүл найз нөхдөд үйлчилж бусдыг баярлуулан ямагт завгүй байдаг эцэгтэй нар маань энэ өдөр гэрийн шахаа хормогчоо тайлж ажлын ширээг төр орхин жилд ганц удаа тохиодох баяраа хамтдаа тэмдэглэсэн юм. Дуу бүжиг ерөөл магтаал зөвхөн тэдэн зориулагдсан нандин үгсгээд охид эмэгтэйчүүдийг баярлуулах зүйлс олон байлаа. Эрчүүдээс илгээх мэдчилгээ ч сэтгэлийн үгсч тэдэнд гинтийн бэлэг болч чадсан. Игэл эмэгтэй гэж байдаггүй, тэд бүгд хизээч давтагдашгүй бөгөөд үр хүүхдүүдээ өсгөн ерөөж, эр нөхрөө хайрлан хүндлэх, улс орноо босгон байгуулалцах гээд ямар ч дайчин батраас дутхааргүй их эр зориг хүч чадал тэднээс ундарч байдаг. Тиймээс ч түүхийн алч цаг үеийн турш хүн төрлөختний соёлын өв болсон суут бүтээлүүдэд ямагт эхчүүд эмэгтэйчүүдийг магтан алтаршуулсан байдгийг энэ өдөр эрчүүд дурдлагүйгээр өнгөрөөсөнгүй. За эмэгтэй хүн бүр ертөнцийн эзний хувьд хамгийн төгс нандин бүтээл болох тухай үнд төгсийг хуваалцсан танхим дүүрэн хүрэлцэн ирсэн олныг урамшуулах нэгэн ч бас байлаа. Тэгээ ялангуяа энэ дэлхий дээр бид нар өөрсдөө юу гэж боддог вэ? Алдар нэртэй хүмүүстэй харьцуулахдаа би хин ч биш гэж эмэгтэйчүүд маань сэтгэлээр ундаг байгаа. Харин би миний номлос нь номлолоор дамжуулаад тэр эмэгтэйчүүдийг та бол тэдэнтэй адилхан шүү. Үнэхээр Библиэл дээр гарсан тэр тийм ээ нэр нь үл мэдэгдэх эмэгтэй шиг бидний итгэдэг бидний мэддэг тэр мөнхийн эзэн эмэгтэй болгоны зүрстэгдийг эмэгтэй болгоны урсгасан нулимсыг үнэхээр шингээсэн хайр болгоныг хожим мөнхийн уст очиод бас шагнах юма гэдэг талаар эмэгтэйчүүдийг урамшууллаа. Монголын Евангелийн эвслийн дэргэдэх эмэгтэйчүүдийн зөвлөлөөс Нандин Эрдэнэ чуулганыг энхүү 5 дахь удаагаар амжилттай зохион байгуулж өнгөрлөө. Дашрамд мэдээлэхэд энэ жил Монголд сайн мэдээ дэлгэрсний 20 жилийн ой тохиож байгаатай холбоотойгоор талархал магтаалын уулзалт ирэх 5 дугаар сарын 28-ны өдөр болох юм байна. Баярлалаа. Ухамдаг баярлалаа. Дэмэгсэн шидний баярлалаа. Шилийг. Одоо яг манай аав ээж хоёр Казанаас ирж байгаа байхгүй юу? Тэгээд аав ээжтэй үнэхээр хайртай шүү. Ээжтэй ялангуяа Мартин амны баярын мэнд төргий намайг одоо төрүүлж өссөн. Тандаа маш их хайртай. Бухны хараа хайртай шүү гэж хэлмээр байна. Монголынхан бүх сайхан эмэгтэйчүүдтэй, эмэгтэйчүүдийн олон улсын мэндийг хүргэе. Тэгээд Бурхан таныг ивээх болтугай. Тэгээд сайн сайн бүхнийг хүсэн ирээё. Гэр бүлийн радио 104.5-ын халуун цаг хөтөлбөр сар бүр сонсогчдийн хамтаар уулзалт зохион байгуулдаг байна. Энэ удаагийн уулзалтаа тэд шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын дэргэдэх эмэгтэйчүүдийн 407-р 20 ангид хийжээ. За олон улсын эмэгтэйчүүдийн баярыг баглаа дүүрэн цэцэг ширээ дүрэн амттантайгаар тэмдэглэн өнгөрүүлж чадахгүй эмэгтэйчүүд олон бий. Тэдний нэг хэсэг нь аль нэг өдөр амьдралд хазгай гიშгснэр түр хугацаанд эрхчлөөгөө хасуулан байгаа эмэгтэйчүүд юм. За бүсгүй хүний нүдэнд нулимс хурах ёсгүй баярын энэ өдөрч бас тэднийхээ. Гэр бүлийн радио 104.5-ын халуун цай нэвтрүүлгийн хамт олон ганц цаа мэтгэл төрийн бас байгуулагтай хамтран шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа эмэгтэйчүүдийн хорх 407-р ангийг зоржээ. За гэр бүлийн радио 104.5-ын эмэгтэйчүүдийн хөтөлбөрийн дэргэдэх халуун цай нэвтрүүлгийн хамт олон сонсогчдтойгоо сар бүр уулзах зохион байгуулж зарсан юм байна. За энэ удаа тэд нэвтрүүлгийнхээ байнгын сонсогчдыг зорьсон нь энэ за олноосоо тусгаарлагдсан ч тэдэнд бусдын адил итгэл найдвар, хүсэл мөрөөдөл их хүлээлт байдаг учраас тэрэл зовлон гүнгийг нь багч чадхгүй нэмгэлхийг уран бүтээлчд хүсжээ. Тэгээд уулзалтаа бид нар радиогийн байран дээр хүмүүстэй эмэгтэйчүүдтэй хийдэг бол энэ удаад ч гэсэн бас тэнд очиж бас уулзалтаа хийсэн. Энэ удаагийн уулзалт халуун цай ба хайрлагдсан эмэгтэйчүүд гэсэн сэдвийн дор болсон. Тэгээд энэ сэдвийн дор бид нар хамтдаа яг өдөрлөг зохион байгуулсан байна. Бид нар бас хамтдаа хөгжилдэж эмэгтэйчүүд бас цагийг хамтдаа өнгөрүүлэхдээ зүгээр бас нэг сонсоод суух биш өөртөө ч гэсэн хөтөлбөртөө оролцож, тоглож, хөгжилдэж цагийн үнэхээр сайхан өнгөрүүлсэн. Монголын Евангелийн эвслийн дэргэдэх эмэгтэйчүүдийн зөвлөлийн тэрхүү отгон сүрэн соёлын тэргүүний ажилтан Дуучин Уран Чимэг гэр бүлийн хамтар уулзалт ярилцлахад оролцжээ. Тэд эмэгтэйчүүдийг сонсон, харилцан ярилцаж, урамшуулах цагийг гаргасан байна. За түүнчлэн хайртай Дуучинтайгаа хамт өдрийг өнгөрөөж, радиогоор сонсдог дуунуудаа дэргэдээс нь даган дуулах боломж олгосонд бүсгүйчүүд талархан түүний дуунуудыг урлагийн өргөнд үзэгчдийн судлаас дахин сонсох ёроол тавьсан юм а. Ер нь бол миний хорхийн үйлчлэл одоо өнгөрсөн жилээс эхлээд одоо яг 30 гаруй тоглолт болж байна дөө. Тэгээ эмэгтэйчүүд
бүгдээрийг 29-г тоглолтоо хийсэн. Тэрний өмнөх жил нь бас халуун цайгээд бас 104.5-тай FM-тэй хамтарсан бас сайхан халуун тийм дотны уулзалт бас тоглолт болсон. Бид нар бурханаас өгсөн авиасаар дамжуулан тэр хүүхнүүдэд те хичнээн алдсан ч гэсэн тэр ээжүүдэд хайр хэрэгтэй шүү дээ те. Тэгээ тэр хүмүүст хайраар үйлчлэх гэдэг бол ямар гайхалтай юм бэ? Хайрсны хавьд өөртөө хайр авдаг, урам авдаг. 3-р сарын 8-ны өдрийг олон нийтийн хэмжээнд баяр ёслолын байдлаар үтгэхээс илүүтэйгээр эмэгтэйчүүдийн дуу хоолойг сонсох, тэдний эрхийг хамгаалахад чиглэсэн зорилготой ажлуудыг сэтгэж хийх нь илүү оновчтой юм. За баярын жинхэнэ эзэд нь тухайлбал эмэгтэйчүүд энэ өдөр баярлах ёстой мэтэ. Амьдрах ухаан гар урлалын дугуйлангийн сурагчид олон улсын эмэгтэйчүүдийн баяр зориулан өдөрлөг зохион байгуулсан байна. Урлагийн тоглолт, ураа гарган бүтээсэн гарын бэлэг гээд ээж эгч нараа баярлуулах зүйл тетэнд олон байлаа. Баянзүрх дүүргийн гэгээрэл хөгжлийн төв нэрэгдэх амьдрах ухаан дугуйлангийн сурагчид өөрсдийн хийсэн бүтээлээр хайртай ээж эгч нартаа бэлэг барьлаа. Гэгээрэл хөгжлийн төв нь байгуулагдаад 10 жил болж байгаа. Энэ хичээлийн жилд сургууль засарсан 285 хүүхдэд баг болоод суур боловсрал нөхөн олох сургалтыг зохион байгуулж байна. За альбан бус сургалтанд сурч байгаа хүүхдүүдийн 80 гаруй хувь нь амьдралын баталгааж төвчнөр доогуур амьдралтай айл өрхийн хүүхдүүд байдаг. За тэдний хичээлээс гадуур хөгжүүлэх, амьдрах ухаанд сургах зорилгоор шүрэн урлал, эсхий урлал, хатгамал, цэцгэн урлалын дугуйлан хичээллүүлдэг бөгөөд одоогоор 80 орчим хүүхэд хамрагдан сурч байгаа юм байна. Хүүхдүүд ээж эгч нартаа өөрсдөө хийсэн бүтээлээр бэлэг барьснаас гадна урлагийн тоглолтыг мөн үзүүлсэн юм. Манай хүүхд одоо 9 дугаар ангид сурдаг. Тэгээд би их баяртай. Эдний сургууль дугуйлангууд гой гой юм хийд юм бэ. Сайн үзээд сэтгэл өндөр байна. Дугуйлангийн одоо концерт нь ч гэсэн гой байна. Хөргөн дуулж байна, хөргөн бүжиглэж байна. Их өндөр сэтгэлтэй. Оо маш өндөр ээ. Нөгөө манайд энэ сургалт ороод 4 жил болж байгаа. Одоо хийсэн юм амар олон янз юм байна. Сэтгэл амар өндөр ээ. За тус дугуйланд суралцсанаар хүүхдүүд амьдрах ухааны арга барилд суралцж байгаагаас гадна өөрсдийн авиасыг нээн хөгжүүлж байгаа юм. За баг хамт олноороо өдрөөс өдөрт шинийг сурч сэтэж байгаа багчууд хамгийн сайн сурсан зүйлсээрээ хамгийн хайртай ээж эгч нараа баярлуулсан энэ юм аа. Бүтэл бүхэнд сэтгэл шингэснэ нь харагдаж байлаа. Би энэ сүрийн дугуйланд 2 жил явж байгаа. Тэгээд би одоо энэ сүрийн дугуйланд сүрээр юм сурсан бас Христ ойл мэйдэл юм хийж сурсан. Манай ээж дээр өгнөхээр их баярлсан. Тэгээд энэ ээж нүрдээ тэгээд эгч мэгчтэй эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе. За гэгээрл хөгжлийн төвөнд дэлхийн зүүн олон улсын байгууллага Клэм Монгол эхлэл төрийн бас байгууллагатай хамтран хүүхдийг хөгжүүлэхэд анхаарч ажилласаар 5 жилийг үтсэн байна. Дугуйлангийн сурагчид эцэг эхийнхээ хамтаараа багш хамт олондоо талархал илэрхийлж баярын мэндийг мөн хүргэж байлаа. За тэд удахгүй хүүхдүүдийнхээ дунд урлагийн наадам зохион байгуулж шалгарсан сурагчдыг 5-р сард болох 10 жилийн ойн тогтолцоонд оролцуулна гэж байсан. Хөтөлбөртөө хамт байгаад баярлаа. Дараагийн мэдээг хүргэе. Энэ өдөр тохиож буй олон улсын эмэгтэйчүүдийн баярын гол зорилго нь дэлхийн эмэгтэйчүүдийн эрх ашгийг хамгаалахад оршидгоо. Тэгвэл гэр бүлийн аливаа хүчирхийлэлд өртөгсдийн хувьд охид бүсгүйчүүд зохилж байгаа нь тогтоогдчихэ. Үүнтэй тэмцэн дэлхийн цөм олон улсын байгууллага болоод ирээдүйн удирдахч төрийн бус байгууллагаас Монгол гэр бүлийн үйлчлэлд хамтран ажиллаж байгаа юм байна. Гэр бүлийн хүчирхийлэл айл бүрт ямар нэг хэлбрээр зохих хэмжээгээр байдаг, за энэ байх ч ёстой хэмээн үздэг мугуй ойлголтыг халах цаг хэдийн болсон. За ирээдүйн хойч үе элэг бүтэн байгаасаа эрүүл их амьдраасаа хэмээн хүсэж байгаа бол та яг одоо уурлахад түр азнаа зангидсан гараа доош болгаарай. За учир нь хожмын нэгэн өдөр энэ л төр зургийг та өөрийн хүү охиноос эсвэл ач зээгээсээ олж хараад харамсахгүй. Гэр бүлийн хүчирхийллийг өсвөр насныхан болон охид бүсгүйчүүд эмзгэр хүлээн авч ихээхэн хорддог гэж хэлж болно. За айл гэрт маргаан гарах шалтгаан нь ойлголцол дутсны шинж. За тэгвэл нэг нэгнээ харилцан хүндлэх ойлголцох ухааныг хүүхдүүд хаанаас суралцаж болох вэ? За харамсалтай нь манай боловсролын системд харилцааны талаар хичээл сургалт өнөөдрийг хүртэл байгаагүй. За энэ хүү хоосон орон зайг олж харсан хэсэг залуус Монгол гэр бүлийн үйлчлэл гэх ажлыг эхлүүлсэн байна. За уг сургалт хичээлд залуусын үерхэл нөхөрлөл, хайр дурлалын зөв зарчим, бэлгийн харилцаа болоод үр хүндэлт, гэр бүл арилтлт гэх мэт 24 бүлэг хичээл багтжээ. Ирээдүйн удирдахч төрийн бас байгууллагаас ийхүү сургалт зөвлөгөө өгдөг хэд хэдэн салбар төвөдтэй бөгөөд за тэдний байнгын үйлчлүүлэгчийн ихэнхийг хүчирхийлэлд автсан охид бүсгүйчүүд эзэлдэг байна. Тэгээд сэдвүүд болвол яг хүүхдүүдийн үн цэнийг илүү ойлгуулах тал дээр анхаарч байгаа. Тэгээд хүн яг хүүхдүүд яг өөрийнхөө үн цэнийг ухаарах юм бол амьдралдаа тэр алдаа гарах нь бас бага байдаг. Тэгээд амьдралаа би ямар үн цэнтэй хүн юм гэдгийг мэдэж одоо түүнийг л мэдөөж ухаарлахын тулд байгаа. Тэгээд цаашдаа энэ сургалт маань үргэлжлээд одоо
үргэлжлээд энэ 60 дугаар сургуулийн хувьд бол зөвхөн 9 дугаар ангийн хүүхдүүдэд хүрч байгаа бол дараа нь бас дараа жилээс арай бага ангийн хүүхдүүд мэн сүүлийн үед бол хүүхдүүдийн өсвөр нас нэлээд эрт эхэлж байна. Тэгээд 11 настай 12 настай бас энэ өсвөр нас эхэлж байгаа учраас нэлээд эрт энэ асуудлыг бид нэр хөндөж хүүхдүүдэд бас энэ нөхөн өрчмөний тал дээр гэр бүлийн зөв боловсрал олгох хэрэгтэй байна гэдгийг ер нь харж байгаа. За сургуульд одоогоор нийслэлийн 10 гаруй сургууль дээр хийгдсэн бөгөөд сургууль бүрт байнгын зөвлөгч багш байлгаснаар хүүхдүүд асуудлаа нээлттэй хуваалцаж түүнээс гарах арга замыг эрэлхийлэх болжээ. Тэд мэдээлэл багтаа байдгаас ирээдүйн амьдралдаа алдаж эндэх эрсдэлтэй байдаг байна. Иймд өсвөр насны хүүхдтэй эцэг эхчүүдийн тухайд тэднийг сонсож сайн найзын зүгээр хандан зөв мэдээлэл хүмүүжил олгох нь таны хүүхдийг олон эрсдэлт алхмаас сэргийлж чадна гэдгийг мэрэгчлэнүүд хэлж байна. Христ итгэлтэй залуу сүмж булганы дунд жил бүр уламжлал болон явагддаг Ялтын зам авиас чадварын тэмцээ болох мөч ойртож байгаа. Ялтын зам 2011 тэмцээнд оролцохыг хүссэн залуус дараах мэдээлэлд анхаарал хандуулна. Христ итгэл залуусын дунд явагддаг авиас чадварын томоохон тэмцээн Ялтын зам 2011-ийг зохион байгуулах ажил хэдийн эхэлсэн байна. Дуулах, бүжиглэх, жүжиглэх болоод сэтгэн бодох чадварын сорилоор өрнөдөг байсан уг тэмцээн энэ удаад Шинэ Магдалины дуунууд болон Библийн асуулт хариултын хоёр хэсгээс бүрдэх болсноор онцлогтой юм байна. Тэгэхээр 2010 онд Ялтын зам анх удаа зохион байгуулагдсан. Энэ удаа болохоор 2011 он гэдэг. Тэгэхээр Ялтын зам явах тооч удаа. Энэ удаа бол нэлээд онцлог болж байгаа л. Тэгэхээр орж байгаа багууд маань болохоор дүүрэг дүүргээ төлөөлж орно. Тэгэад оролцохдоо одоо илүү анхаарах. Энэ удаа болохоор Магтан дуу, хүндэтгэлийн дуу, Библийн асуулт хариулт гэж явагдах учраас шинэ Магтан дуундаа бол нот одоо тэр PowerPoint тэр үгнүүдэд бичих тэр зүйлүүдийг илүү бэлдсэн байх хэрэгтэй. Тэгээд 4 сарын 28-наас өмнө бүх материалуудаа өгсөн байх хэрэгтэй. Тэгээд ер нь дэлгэрэнгүй мэдээлэл болохоор нийслэлийн дүүргийн залуучуудын зөвлөлөөс мөн МЭГийн дэргэдэх залуучуудын зөвлөлөөс одоо асууж авлаж байна. 12-оос 15 хүний бүрэлдэхүүнтэйгээр баг үсгэн орох боломж залуус нээлттэй байгаа юм байна. За тэмцээний эхний шат дүүргийн хэмжээнд болдог заашилтай. За тухайн дүүрэг дундаа шалгарсан буюу хамтарсан багууд нийслэл хотын хэмжээний Ялтын замд оролцох хэрэгтэй болдог. За нийслэлийн хэмжээнд тэмцээн 5-р сарын 7-ны өдөр Харин гээгээ соёлын төвд болох юм байна. За тэмцээнд оролцохыг хүсэгчид одооноос бэлтгэлээ базан хамрагдах нь зүйтэй гэдгийг зохион байгуулагчид нь хэлж байсан. За энэ удаагийн тэмцээнд хөдөө орон нутгийн чуулганы оролцоо нэлээд идэвхтэй байгаа ч. Сайт хөтөлбөрийн дотоод мэдээ дараах мэдээллээр үргэлжилж байна. Соёл боловсруулалтын бараа үйлчилгээ үнийн хөөргөлд орсон өнөө цагт төр засгаас тусламж хүсч хөрөнгө мөнгө шаардлагүйгээр нөхцөл болцоогоо бүрэн ашиглавал хувь хүнийг хөгжүүлэх боломж олон байгааг Jubilee байгууллагын олж харжээ. Дэлхийн данстай манлайлагчдын гол нууц нь сурагч наснаасаа номтой нөхөлөх явдал юм а гэж тэт хэлж байна. Тэд энхүү урайлаа зогсохгүй ирээдүйн олон манлайлагчдыг төрүүлэхэд анхаарч ажиллаж байна. Jubilee байгууллагынхан номон тайртай багчуудаа зориулан номын анд клубыг санаачилжээ. Номын клубд ном ушаас гадна уншиж мэдснээ бусдад хуваалцсан, бусдыг сонсож харилцан ярилцах замаар нэг дор олон талт мэдээлэл авах боломжтойгоор номын сангаас илүү давуу талтай байдаг. Ялангуяа хүүхэд залуус иймхүү ном унших сонирхлоор нэгдснээр тэдний уншиж бичих болоод сэтгэн бодох чадвар хөгжихийн зэрэгцээ хамтаж нийтж манлайлагч нэгэн болж төлөвшдгийг судалгаагаар нотолжээ. Номын анд клубын гишүүдийн тухайд ихэвчлэн 10-13 насныхан байдаг. За тэд 7 өнөخت 2 удаа цуглан номтой нөхөрлөн уншиж мэдснээ амьдралдаа хэрхэн хэрэгжүүлсэн тухайга найз нөхөд болон багшийнхаа хамтаар ярилцдаг байна. Клубт багчууд дуртай номоо сонгон уншиж тэмдэглэл хөтлөхийн зэрэгцээ номынхоо сэдвийн дагуу зураг зурж зохион бичлэг хийдэг байна. За тэд хамтаа нэгэн ширээнд сууж цайлж гэрийн даалгавраа хийж шатар дам тоглох онцох таавар таалцах хөвчлэн цагийг хөвгөлтөй болоод ашигтайгаар өнгөрүүлдэг тухайга ийхүү ярьж байна. Сурт мэдсэн зүйл яг ивэл найз нөхдтэйгөө илэн далангу ярьж тэгээд хуваалцдаг. Тэгээд яг энэ номнуудыг унссны дараа бол ямар нэгэн тийм буруу зүйл хийгээд залруулж засах үйлдэл хийх хэрэгтэй. Тэгээд үүдээ ойлгосон. Нам уншихын нөгөө нэг дагуу тал нь болохоор одоо энэ номноос үлгэр жишээ аваад тэгээд найз нөхөдтэй хуваалцах ч юм уу альсгүй хамт настай хүнийг хөндлөх тэр тал нь гоё. Одоо ямар ном уншиж байгаа ч одоо юу би энийг дуусчаад тэгээд тэр нөгөө нэг далаа дээр эмчтэй. Далаан дээр эмчтэй гэдэг уншиж байгаа. Зовслогоон дараа зураг зурна. Зарим нь болохоор зовслогоор сурлахгүй шууд ном уншивчтэй нэ. Энэ клуб дээр ирээд сурч мэдсэн зүйл хичээлдээ юу нэг хэрэг болж байна уу яг? Хэрэг болдог. Юу нэр хэрэг болдог? Юу, зарим хичээлдээ хэрэг болдог. Жишээлбэл энэ номноос жишээлбэл биологи хичээл дээр хэрэг болдог.
хэрэг болно. Хэд удаа ном уншихад урайлахгүй юу гэж хэлмээр байна? Найз удаа бол номоо их уншаарай гэж хэлмээр байна да. За одоогоор тед номын сонголтын аль болох хүүхдүүдийн сонирхол татгуйц өнгө зурагтай тань мэдхүүн болоод сургамжид бичвэртэй номуудаас хийж номын сангаа баяжуулж байгаа юм байна. За цаашид Монголынхаа уран зохиолын номуудыг төлхөө оруулж клубын гишүүд хүүхдүүдэд амьдралын ухааны талаарх мэдээлэлээр хангана гэдгээ тед хэлж байна. За хүүхдүүд энхүү номтой нөхөрснөөр унших бичих ярах чадвар нь эрс дээшлэхин зэрэгцээ бусдад илүү нээлттэй болж зөв мэдээлэл олж авах түүнийг бусдад хуваалцахад суралцаж байгаа нь ажиглагдчихэ. Эндээс хүүхдүүд маань ингээд бусадтайгаа зөв харилцах дээрээс нь ахмад настай хүний үгийг сонсох, хүндлэх гэд олон ийм зүйлүүд ингээд сурч мэдэж ойлгож авч байгаа. Тэр ингээд нөгөө хичээл дээр очоод ангийнхантайгаа, багштайгаа ингэж ярьсан те ингээд жишээгээ ирж ярих тэгэл анги дотроо ингээд мэдээж ийм зүйл ингээд ойлгож авсан гэж бид нар ярьж байгаа та хоорондоо тэнгуүтэ ингээд одоо энэ уншлахын заалан дотор одоо нэг нь ингээд нэгнийгээ хүндлэхгүй ч юм уу нэг зүйл гаргахад бид нар ингээд ийм ном уншсан штэ чи одоо энийг ингээд хэрэгжүүлэхгүй юм ч юм уу те ингээд нэгэндээ шаарлах тавих ч юм уу ийм зүйлүүд тийм ингээд агттай солиод байдаг. Номын анд клуб нь 3 сар тутамд бүлгийн хаалтын үйл ажиллагаа хийдэг байна. За ингээдтэй өнгөрсөн хугацаанд номоо сурч мэдсэнэ. Эцэг их найз нөхдөд тайлгандаг ажээ. Номын мэдлэгийн ааха тэмцээн, гар зураг зохион бичлэгийн уралдаан тэмцээн явуулж, төрүүлсэн гişүүдийг дэлхийн шилдэг номоор шагнадаг байна. Түүнчлэн хүүхдүүд номын баатруудын дүрт хувиран жүжигчлэн тоглолт үзүүлж, эцэг эхчүүд нь тэдний идэвхтэй үзэгчд болдог байна. За номын орхотой багчуудын тухайд хизээд ч Жубили байгууллагын дэргэдэх номын анд клубыг зорих боломжтой юм байна. CBN телевизээс албан ёсны эрхтэйгээр хүлээн авдаг олон улсын мэдээллийг орчуулагч редактор Ууган Баярын бэлтгэснээр одоо хүргэе. Хүйтний эрч чангарч хасах 50 хэмт хүрдэг өвлийн улирал жил тойрон үргэлжилдэг нутагт амьдрах ямар хэцүү бэрх байдгийг бид төсөөлж чадна. Петр Хүүдиг ихч итгэвч тисгэн хүйтнээс халгалгүй Сибирийн хамгийн хойд хэсгийн аслагдмал отгынханд сайн мэдээ тараасаар явна. Нутгийнхэн энэ газрыг Ямал гэдэг. Ямал гэдэг нь газрын мохор гэсэн үг юм аа. Ингиж нэрлэдэг нь аргагүй юм. Энд зам гэж байхгүй, хүмүүс хөлдөө нуур, гол дээгүүр, цан юм уу цасны чаргаар ийш тийш явдаг. Хойд өргөргийн 70 градус. Зүүн уртрагийн 70 градус. Хойд туйлын бүсийн өмнөд хэсэгдэх цас мөсөнд дарагдсан тундарт Ямалын хойг оршдгоо. Би дөрөв дахур өмдтэй байгаа. Одоо авчирсан хувцсанаасаа ганц сул үлдснийг нь бас давхарлаж байна. Энэ дагарын температур хасах 35 хэмээс хасах 50 хэмээ хооронд хэлбэлздэг. Амьдралдаа ийм олон хувцс давхарлаж үзээгүй юм байна. За одоо явцгаах удаа. Өглөөний 6-д өнгөж өнгөрч байна. Манай Сибирь хөтөч Петр Хойд хөдөлгөөний өмнө шалгалт хийж байна. Тэнд цаа бугын арьс байна. Энэ бол бидний чарга. Бид энэн дээр суугаад тундр руу явж чинь. Хэцүү байдалд орвол хэрэглэх олс гих мэтийн яаралтай тосомжийг хэрэглүүлээ. Сайн авсан үгийг шалгах хэрэгтэй. Ингиж аялах аюултай юу? Аюултай шүү. Чаргыг цаснаа явуучтай холбоо. Энэ өглөө бидний хүрэх газар 4 цаг явж, зилүүд бөглөө нутагт суугаа нүүдэл чаяад очих юм аа. 2 цаг яваад бид төр зур зогслоо. Одоо өглөөний 8 цаг 25 минут болж байна. 8 цаг 25 минут. Нар мандаагүй л байна. Бид нар мандах зургийг авчих санаатай л байна. За явцгаая. Өглөөний цагт нар хідэн цаг гардаг. Тэгэд голдуу үд дундын үед мандах нарыг үнэхээр харуултай. Энэ онцгой газар шүү.
Петр бол эндхийн хамгийн том нүүдэлч отог болох Нинецийн хүн. Энэ хүн жирийн нэг хөтч биш ээ, бас Христэд итгэгч. Сүүлийн хэдэн жил тэрбээр Есүс Христийн сайн мэдэг өөрийн отгийнхан болон тундарт суудаг бусад усад ярьж явэмаа. Христэд итгэж болоход маань ертөнцийн эзэн надад шин сонголт өгсөн. Өөрийнхөө хүмүүсийг хайрлах шин сэтгэл санаа өгсөн юм. Би тасны чаргаа унаад энэ нүүдэлчин айлуудаар явж Христийн хайрын тухай ярьж өгдөгөө. Нинецүүд бол цаатан нүүдэлчид. Нинец гэдэг бол цааны хүүхэд гэсэн утгатай үг ээ. Энэ амтан бол Сибирийн тундарт цугч Нинецүүдийн ам амьдрал. Яагаад гэхээр эдний мах төдийгүй арьс ширнэ энэ тосгодод их орлого оруулдаг. Энд бидний хоол хүнс, хувцас хунар, гэр орон, тээврийн хэрэгсэл гэдэл бүхэл юм болдог. Цаагүй бол амьдралгүй л гэсэн үг. Тундарт яаж тисч амьдрахыг хар багаасаа сурдаг. Манай хүүхдүүд бүгдээрээ ийм хүнд нөхцөлд яаж аж төрхийг хар багаасаа залхасан. Бид ингэж л амьдарч ирсэн. Гэхдээ мэрихгүй л бол устаж үгүй болно шүү дээ. Эмэгтэйчүүд хоол ундаа хийж, ойж шидэж, урцаа барьдаг. Ирчүүд ан гөрөө хийж, цаагаа хариулж малддаг. Цааны арьсыг өвчхөд эр эмгүй хамжилцдаг байх юм. Цааны арьс нэхийгээр урц болон хувц хунар хийдэг. Цааны цус махыг нөөцлөн идэж, амин дэмээ авдаг байна. Цааныхаа бүхэл юмыг бид ашигладаг. Нинецүүдтэй холбогддог цөөн хідэн сайн мэдээ тараагчийн нэг нь Петр. Сар орчмын өмнөөс тэр Устинагийн дэрдэг болжээ. Тэр ертөнцийн эзний тухай ярьж өгөхөөр ирдэг юм. Бид гайгүй сайхан хөөрөлддөг юм шүү. Сибирийн нэгэн сүм болон хуучин зөвлөлт холбоот улсын нутгуудад сайн мэдээ тараах чиглэлтэй Орсын үйлчлэлүүд байгуулах Петрийг дэмждэг. Нөхөрлөлөөр сайн мэдээ тараахаас ажил эхэлдэгэ гэж тэр ярьж байна. Өнөөдөр би бүх багчуудад бэлэг авчирсан. Бүх хайрцгийг тоглоом, хичээлийн хэрэгсэл, хүүхдийн библиэр дүүргэсэн байгаа. Эхлээд нөхөрсөг харилцаа тогтоох хэрэгтэй байдаг юм а. Цаснаа явагч, гар утас, цахилгаан үүсгүр гэх мэт орчин үеийн технологийн зүйлс түндрдэх аж амьдралыг жаахан хөнгөлж өгчээ. Өмнө нь цаа буугаар л наас цааш явдаг байсан шүү дээ. Цасны чаргатай болсноос хойш бүр холын айлууд руу ч очиж чаддаг болсон. Батлагдсан тоо байхгүй хэдий ч Петрийн тооцоогоор ойрын жилүүдэд 500 орчим нинец хүн их эзнийг хүлээн авчээ. Есүсийн тухай дуулаагүй хүн дахиад хэдэн мянгаараа байгаа. Петр Есүсийн тухай хүмүүст ярьж өгөхөөр Сибирийн тундрын хахирхүйтэн газруудаар хөндлөн голд давхсаар явна. Өнгөрөх оны 8-р сард Чилийн умарт хэсэгт байдаг Алтцисийн уурхайн хонгил дарагдаж 33 уурхайчин газар дор гацсан билээ. Тэднийг аврах ажилд дэлхийн нийтлэр чих тавьж хэрхэн аврагдхыг нь харсан. Тэр явдлаас хойш алдартай болсон 33 уурхайчны нэг нь өөрт нь тохиолдсон явдлыг хүн төрлөختөнд дуулах хэрэгтэй гэж үтсэн байна. Чилийн уурхайчин Хосе Энрикес нүхтийн хамт газрын гүнд 2 сар гарan болсны цэст өнгөрөх 10-р сард нэг юм өдрийн гэгээг дахин харсан билээ. Одоо энэ хүн өглөөс аврагдсан гайхал төрүүлэм түүхээ Европын хотууд болон Америкийн нэгдсэн улсад ярьж явна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч уламжлал ёсоор оролцсон үндэсний өглөөний унттай гуйлтад тэрбэр хүндэт зочин болон очив. Чулуу нүрэн ирж 33-нг нь бараг 700 метрийн гүнд гацааж орхиход ямар их цөхрөнгөө барснаа тэд дурслаа. Гэхдээ ганцхан сонголт байгааг бид ойлгосон юм. Тэр бол ертөнцийн эзнийг сонгох байлаа. Газар дор байхад тэдэнд хэрэгтэй зүйлс олон байсныг түнчлэн хоол хүнсгүй болж байсан тухайгаа ч ярив. Тэгэд бид ертөнцийн эзнээс гуйж тэр юр бусын юм хийдэггүй л юм бол гарах арга алгаа гэж үтсэн. Уг үйл ажиллагаанд оролцогчид тухайлбал Америк нэгдсэн улсад суугаа Чилийн элчин сайд Энриксийн гэрчлэлийг саашаан сонсож байлаа. Гадаад ертөнцийнтэй ямар ч холбоогүй байсан 17 хоног 700 метрийн гүнд өнгөрөөсөн нийт 69 хоногийг давж гарахад манай Чилийн уурхайчдад Итгэлэн тусласан талаарх гүн гүнзгий итгэл бишрлийнхээ түүхийг ярьж өгсөн уурхайчин Хосе Энрикстэйгээ хамт энэ үйл ажиллагаанд оролцсон нь онцгой эрх дарах байлаа. Уурхайн осол болоход Альфред Куфер пастор Чилийн ерөнхийлөгчтэй хамт байжээ. Ерөнхийлөгч өөрөө гуйлтын цуглаан дуудан хийлгэсэн гэдгийг би хэлж чадна. Тэгээд ерөнхийлөгчийн ордны жижиг сүмд бид гуйлтын цуглааныг удирдан явуулсан нь өнөөдрийн энэ өглөөний унттай гуйлттай адилхан уур амьсгалтай байсан юм. Харин газар дор Энрикес Есүс итгэх уур амьсгал бий болгосон нь уурхайчдад найдвар төрүүлж сэтгэлийн тэнхээ оруулжээ.
өмнө нь уурхайн ослд тулж явсан ч энэ удаагийн ослт түнд хүмүүст дамжуулах үг үлдээсэн гэж тэр ярьж байна. Тэр гуйлтыг сонссоор бүхнийг захирсаар байгаа. Тэр бол амлалт өгдөг ертөнцийн эзэн бөгөөд амлснаа биелүүлдэг. Бид хайр энэрлийн цаг үед амьдарч байна. Тэр биднийг өөртөө дуудсаар байдаг. Хүмүүсийг өөртөө нуулцахыг хүлээсээр байдгаа гэсэн дамжуулах үгтэй үлдсэн. Гинтийн үер хар салхи зэрэг нь Австралид ихээхэн гар цохирол учруулад байгаа ч энэ бүх бэрхшээл зовлон дундаас сайн мэдээ бас цуурайцсаар байгаа юм а. Энэ улсад итгэлийн сэргэлт болж Австрала босгох тун нэртэй гуйлтын хөдөлгөөний ачаар олон гайхамшигт явдал тохиолджээ. Австрал Христэд итгэгч үндэстэн гэгдэж явсан ч төр хийгээд боловсрлоос шашныг идэвхүүлэн тусгаарлсны улмаас Христэд итгэх итгэлд таамжиргүй ханддаг хүн олон болсон. Хүн амын 10 орчим хувь нь л тогтмол Христийн сүмд очдог энэ улсын зарим сүм үйлчлэлийн байгууллагууд улам бүр ирч хүчтэйгээр үндэснийхээ төлөө ертөнцийн эзнээс гуйж байна. Даниэл Наллая пастор 2000 онд Австралиа босогтун нэртэй гуйлтын хөдөлгөөн үүсгэн санаачилж байсан бол одоо тус улсын 75 хотод Христэд итгэгчд сар тутмын гуйлтын цуглаан хийдэг болоод байна. Энэ гуйлтын бүлгүүд сэргэлтийн төлөө голдож гуйж байгаа. Хайрын хувьсгал болж манай үндэстэнд шинжлэл гарахын төлөө бид яваа. Надад борооны өнөр үнэртэж байна. Ирэх 10 жилд Австрал Есүс рүү ирэхийг би мэдэж байна. Үндэстнийхээ эрс шинжлэлийн төлөө ертөнцийн эзнээс гуйхыг Австралиа босхтун хөдөлгөөн итгэгчдэд уриалж байна. Түүнчлэн гуйлтын хүчээр хэд хэдэн гайхамшигтай явдал энд хэдийн болоод байгаа лээ. Америкийн сайн мэдээ тараагч Том Зидлагсныг Америк нэгдсэн улсын иргэний хамгийн дээд одонгоор нэхэн шагнасан байна. Тэрээр өнгөрөгч зун эмч үйлчлийн гишүүдийнхээ хамтаар Афганистанд амь үргэсэн юм. Том Лидлт нь Афганистанд 30 гаруй жил нүдний эмчээр ажиллаад байжээ. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Барак Обама уг медалийг Том Лидлийн гэргийн Либид гардуулахдаа Лидл эмч итгэл үнэмшлээ даган Афганистаны үгээгүй ядуу улсыг эмчилж эдгээхийн төлөө амьдарч байсан. Бусдын төлөө амиа өгөхөөс илүү хайр орсон байхгүй гэсэн Библийн үгийг тэр амьдралдаа харуулж чаджээ гэж хэлсэн байна. Спортын хорхойтнууд Америк клубмгийн Питтсбург Стейлерс багийг андахгүй сайн мэддэг. 2010 оны лигийн авраг шалгаруулах шувтаргын тэмцээн болж Питтсбург Стейлерс баг аврагын төлөө өрсөлдсөн билээ. Тэдний гаргасан амжилтуудын нэг том шалтгаан нь уг багийн хамгаалагч Трой юм. Тэрээр өөрийн үзэл бодол, итгэл үнэмшлийн талаар хэрхэн илэн далангуй ярсныг та бүхэн сонирхон үзнэ үү? Питтсбург Стейлерс багийн хамгаалагч Трой Полмало Америкийн хөлбөмбөгийн лигийн хамгийн хүчтэй тоглогчдын нэгэ. Хурд хүч, мэдрэмж, цогцлсон түүнийг өв тэгш хамгаалагч болгодгоо. Зөвхөн 2008 оны улиралд гэтэл тэр 432 удаа өрсөлдөгч хааж, 7 удаа голлон довтлогчийг зогсоож, 17 удаа бөмбөг замаас нь шүрсэн юм а. Бүх өдрийн тоглолтод 3-аа оролцсон энэ тамирчин Супер Боулийн авраг шалгаруулах шувтргын тоглолтод 3 жилийн дотор 2 дахь удаагаа оролцох эрхийг байлдан олоход нь багтаац олсон юм а. Трой талбай дээр арслан шиг л тоглодог. Би амьдралынхаа талбар бүрт бадрангуй байхыг бодож явдаг. Эхнэрээ хайрлаж халамжлахдаа ертөнцийн эзэнд үйлчлэхтэй ч юм уу? Түүнчлэн хөл бөмбөгч бадрангуй сэтгэлээр хандхыг хичээдэг юм л да. Дасгалжуулагчийн даалгасныг бадрангуй төмөөлөлөөр хийж, багийнхаа залуусын гал цогтой хамтрагч нь ож, Америк хөл бөмбөгөөр дамжуулан ертөнцийн эзэнд өргөлөн хүсэл төмөөлөлөөр үйлчлэх гэж мэрэж явдаг. Трой оюутан байхдаа Христэд итгэжээ. 2003 онд Америкийн үндэсний хөлбөмбөгийн лигт орсон цагаасаа сайн зан чанараа хадгалж, алдарт цуутай болохын сөрөг нөлөөнд автахгүй төлөө ихэд хичээж ирсэн байна. Бардамнал гэхээр хэцүү л дээ. Ахлах сургуульд орлоо гэхэд өөрөөрөө бахарах, зоригтой бай гэд уриалж гарна. Бид өөрсдөө ингэж итгэжүүлдэг гэхүү дээ. Гэхдээ Библиэс ариун хүмүүсийн амьдралыг харахад өөрөөрөө бахархсан занг хэн нэгний эрэг шин чанар болгон тодорхойлсон тохиолдол байдаггүйг санаж байна. Тэгээд ялангуяа ийм үзэгчдэд чиглэсэн бизнест энэ мэт хувиа хичээх үзүлгүй байна гэдэг хэцүү л дээ. Ямар ч тамирчны хувьд бардам зангаа дарах амаргүй боловч энэ мэт илэрхий бэрхшээлээс илүү хэцүү юм байдгаа гэж Трой ярьж байна. Хараажийн буруу зүйлээс хүн ядрах юмгүй зайлсхийж чадна. Харин жижиг сажиг юмнууд хураагцаар байгаад гай тарьдаг. Хүмүүс ханийхаа араар тавих, хүний ам бүрлэгэх бурууг мэддэг. Жишээ нь би эндээс гараад нүдэндээ өрцөн анхны бүсгүйтэй унтаж, харагдсан ихний хүний амиг бүрлэгч гэж байхгүй. Харин таны нүд чигээсээ жаахан л хазаагаад эхэлвэл, таны нүдэнд атаачтай илрээд эхэлвэл, энэ хүсэл шунал чинь таны дотор улам бүр хүчээ аваад унвал, жинхэнэ аюул болж байгаа нь тэрээ.
яагаад гэвэл муу сүнс ингэж ажилдаг. Тэрний арга барил бол үнэгэн зал гаргах. Өөрийнхөө тарьсан хорт муугийн үрээ баг багаар ургуулах байдаг. Тро энэ бүх бэрхшээл уруу татлах донд ертөнцийн эзэнтэй ярьснаар тогтвор суурьшилтай байж чаддаг гинэ. Гуйлт гэдэг бол үндэс суурь. ертөнцийн эзэнтэй харилцах харилцаа. Тогтмол түүнтэй ярих нь чухал шүү. Гуйлтын амьдралын ай дан таарч, оюун бодлын ай данж таарад ирэхээр хүн энэ мэт зүйлийг энд сайн биштэй гэдэл түлхэж орхих чадвартай болдог. Бодол, яриа, үйлдэлээрээ хийж байгаа бүхнээрээ ертөнцийн эзнийг магтан хүндэтгдэг болохын тулд түүнтэй тогтмол ярьдаг зуршилтай болохыг хичээх нь Христэд итгэгч бүрийн гол зорилго байх шүү. Стиллерс багт 7 дахь удирдлагад тоглоод байгаа Троийн чадал чансаа харих янзгүй байна. Трой бөмбөг булаахдаач, өрсөлдөгчийг дарж унгаахдаач, голлон довтлогчийг зогсоохдооч альваг зөв авч үздэг. Би яг энэ спортод ерөнхийдөө дуртай гэж хэлэхүү дээ. Би өглөө үү хөл бөмбөг өнөөдөр тоглоно гэж сэрдэггүй. Харин Америк хөл бөмбөгийн төрүүлдэг уур амьсгалд дуртай. Багийнхантайгаа байх дуртай. Хөл бөмбөгийн өрсөлдөөн тэмцэлд дуртай. Амьдралын минь нэг хэсэг гэдэгт дуртай. Би хөл бөмбөгийг амьдралынхаа бусад хэсгээс дээр ч юм уу дорч тавьдаггүй. Харин ертөнцийн эзэн намайг энд авчирч үүнийг миний амьдралын нэг хэсэг болгосон гэдгийг бодоход сайхан санагддаг. Хөтөлбөрийн туш хамт байж бидний бэлтгэсэн мэдээллийг хүлээн авсан эрхэм үзэгч танд баярлалаа. Дараагийн дугаараар илүү шин сонин, илүү гэрэл гэгээтэй мэдээллээр иргэн уулзах болно. Бүсгүйчүүд та бүхэн сайхан баярлаарай. Баяртай.